өдөр тутмын бурхны үг. Үл итгэгчдийн амьдрал үхлийн мөчлөгийг бурхан маш нарийн хатуу хинж захирдаг гэдгийг та нар харж байна уу? Эхлээд бурхан сүнсний ертөнцид олон төрлийн тэнгэрлэг тушаал, зэрлэг тогтолцоо бий болгосон ба эдгээр тэнгэрлэг тушаал, зэрлэг тогтолцоог тунхагласны дараа сүнсний ертөнцид янз бүрийн албан тушаалын орших хуйнууд бурхны тогтоосны дагуу тэдгэрийг чанд мөрддөг, хинч үүнийг зөрчиж зүрхэлдэггүй. Иймээс хүний ертөнцдөх хүн төрлөختний амьдрал үхлийн мөчлөгт амтэн эсвэл хүний альч төрлийг олсон бай хуйланд нь хуйл бий. Эдгээр хуйл бурхнаас ирдэг учир хинч зөрчиж зүрхэлдэггүй, зөрчиж чадахгүй. Бурхны ийм дээд ирэх байдаг учраас мөн ийм хуйл байдаг учраас л хүмүүсийн хардаг материалын ертөнц жиг дагаад эмхцэгцтэй байдаг. Бурхны ийм дээд ирэхээс болж л хүн төрлөختөн өөрсөдөд нь огт үл үзэгдэх өөр ертөнцтэй амар тайван зэрэгцэн оршиж эв цогцлтэй амьдарч чаддаг. Энэ бүгдийг бурхны дээд ирэхээс салгахын аргагүй юм. Хүний бие махбодын амь үхсний дараа сүнс нь бас л амьд байдаг. Тэгэхээр хэрвээ бурхны захиргаа байгаагүй бол юу тохиолдох байсан бэ? Сүнс нь энд тэндгүй дайрч ороод хаа сайгүй хэрэн тэнүүчлэх байсан ба хүн төрлөختний ертөнцид амьд зүйлсийг хүртэл хорлох байсан юм. Ийм хор хохирол зөвхөн хүн төрлөختөнд бус мөн ургамал амтэндэлж учрах байсан. Гэвч эхлээд хүмүүсийг хорлох байлаа. Ийм зүйл тохиолдсон бол ийм сүнс захиргаагүй байж хүнийг үнэхээр хорлож үнэхээр хорн муу зүйл хийсэн бол энэ сүнсэнд авах зохих арга хэмжээ сүнсний ертөнцид бас байх байв. Хэрвээ эдгээр нь ноцтой байвал энэ сүнс удалгүй оршин тогтнохоо болж устгагдах байлаа. Хэрвээ боломжтой бол хаа нэг газар байрлуулж дараа нь өөр төрөлд төрүүлэх байв. Өөрөөр хэлбэл янз бүрийн сүнсийг захирах сүнсний ертөнцийн ажил дис дараалалтай байдаг ба үе шат дүрм журмын дагуу хэрэгждэг. Тийм захиргаа байдаг учраас л хүн төрлөختний материалын ертөнц эмх замбраагүй байдалд ороогүй бөгөөд энхүү материалын ертөнцийн хүн төрлөختөн хэвийн сэтгэхүй ердийн ухамсар болон махан биеийн эмх цэгцтэй амьдралыг эзэмшсэн байдаг. Хүн төрлөختөн ийм хэвийн амьдралтай байснаар л махан биед амьдардаг хүмүүс үеэс үед хөгжиж өсөн үржсээр байж чадна.